Манай улсад онцгой байдлын байгууллага үүсэж нэгдсэн тогтолцоонд шилжснээс хойш өнгөрсөн 15 жилийн хугацаанд аврах, гал түмэртэ тэмцэх, гамшигаас хамгаалах материалын бааз, техник хэрэгсэл, тоног төхөөрөмжийн нөхөн хангалтыг 21.1% өсгөж, парк шинчилтийг 70% өргөжээ. Мөн шинээр 40 анги салбарыг байгуулж, техник хэрэгсэл, мэрэгжлийн аврагчдаар хүрээгээд хэлсэн амжилттайгаар 15 жилийн өгтөж байна. Анх онцгой байдлын байгууллага байгуулагдаж байх үед аврах, гамшигаас хамгаалах ажиллагааны хувцас, техник хэрэгсэл нэн дутмаг, зарим үед дотор хувцастайгаа усанд шумбалт хийж, аврах ажиллагаа явуулах үеч байсныг хэлж байна. Тухайн үед одоо юу гэдгийг манай аврагч нар өмсгөө одоо хувцас багж хэрэгсэл дутмаг хүүтэн ондон одоо усанд зөвхөн одоо тий дотор одоо хувцастайгаа ингээд олж ясан тийм тохиолдолд ч хүртэл гардаг байсан. Тэр үедээ харьцуулах юм бол одоо 15 жилийн хугацаанд бас энэ улсын төсвийн хөрөнгө оруулалт гадаад дотоодын төсөл хөтөлбөрийн шугамар одоо онцгой байдлын байгууллагын техник тоног төхөөрөмж шатах бэгдсэн байгаа. Үндсэндээ одоо 20 гаруй хувиар өссөн. Сая одоо таа дурдж хэллээ. Онцгой байдлын байгууллагын өнөөдрийн одоо чадвах тухайн үеийн одоо үнэлж ирсэн үнэлгээнээс даруй одоо 50 гаруй хувиар одоо өссөн юм үзүүлэлтэй байна. 1990-ад оны ихэнх үед бол тухайн үеийн төсвийн тооцооллоор өнөөдрийн хүрсэн төвшинг одоо тооцоолоход 110-аад жилийн одоо хугацаа шаардлагатай гэсэн юм бод тооцоол гарч ирсэн. Энэ богино хугацаанд онцгой байдлын байгууллага одоо үдээс хэрэгтэй хүрнэ гэдэг бол том үзүүлэлтэй гэж одоо дүгнэж хэлэх таатай байна. Онцгой байдлын алба нэгжүүдийн өнгөрсөн хугацаанд нэвтрүүлсэн шинэ техник хэрэгсэл тоног төхөөрөмжүүдээс онцлбол гал төмөртө тэмцэх төхөөрөмжүүдийг олон улсын жишгт нийцүүлжээ. Тухайлбал төмрийн хамарсан хүрээ, газрын гадарга эсвэл гүн дугаагийн тогтоох дрон аврах ажиллагааны шүхур зэргийг үйл ажиллагаанда нэвтрүүлсэн байна. Одоо ашиглаж байгаа шинэ шүхрүүд байж байгаа сургалтын болоод тэгээд энэ тандем шүхр буюу тээвэрлэгч одоо гамшигчлын нөхцөл дээр мэргэжлийн шаардлагатай хүнийг хүргэж тээвэрлж буулгах зорилготой ашигладаг юм шиг тандем шүхр гэж байгаа. Хэдэн хүн болох вэ? Одоо нэгсэнд энэ шүхр мэргэжлийн шүхрч нь өөрөө аваад тэгээ урталтай мэргэжлийн бас одоо шүхрөө бууж чадахгүй хүнийг урталтай зүгээд хоёулаа нэгсэнд онгоцноос өсрнө гэсэн. Хүн тээвэрлж болох. А эдгээр бол спорт шүхр буюу дээрээс нь тэр цаадлынхны сургалтын шүхрүүд гэж байгаа. Одоо хамгийн сүүлд ихэд хөвсгөл сэлэнг аймагт гарсан төмрүүд төр манай шүхрчд очиж үүрэг гүйцэтгсэн байгаа. Ингээдөө нэг 12 хүний бүрэлдэхүүнтэй очиж л үүрэг гүйцэтгэж яг л тухайн өдөр гарсан дуудлага авсан л бол инститригийн өмнөр гаргаад бид нар одоо хамгийн холын аймагт ихтэл нэг өсрөө нэг за 6 цагийн дотор хүрэлцэн очих боломжтой. Тэгээд тухайн төмрийг бол томорхоос нь өмнө хамгийн дээд нь 3 хоногийн дотор төмрийг унтраасан. За нэсгчүүн нөхөрөмж одоо сүүлийн үед одоо дэлхийн нэтэр хэрэгжилж байгаа. Тэрний дагаад манай онцгой байдлын албанд мөн одоо энэ шүхрийг энэ дрооныг одоо ашиглаж эхэлсэн байгаа. Тэгээд энэ дрон маань болохоор одоо матриц 600 гээд камер нь болохоор хоссон буюу одоо нэг терминал дулаан мэдрэгч камертай юм. Одоо жишээ нь галын шаталтын төвшин эсвэл одоо ойхорын төмөр ихэд хөвдний төмөр гээд тэгэхээр одоо хөрсөн доогоороо явж байгаа төмөр мэддэхгүй байх. Тохиолдол одоо энэ дрон маань нисэх юм бол тэр хөрсөн доо дулаан байна гэвэл галын шаталт байна гэдгийг тодорхойлоод тэгээд үр гүйцэтгэх боломжтой. Түүнчлэн галт зэвсэг тесрэгт дэлбэрэх бодисын ослуулан илрүүлтийн үед ашиглах хамгийн сүлүүийн тоног төхөөрөмжүүдийг онцгой байдлын алба нэгжүүдэд нэвтрүүлсэн байна. А энэ имка дөрүүгээд энэ багж нь бол ер нь хамгийн богино хугацаанд сум галт хэрэгслийг аюулгүй газарт гаргах объект ус. А энэ ер нь одоо ийм баригчуудтай энэ одоо тэгш гадаргуутаа сум галт хэрэгслийг зөөвөрлөх ийм баригч байна. А чи энэ баригчмын нох төр одоо химжээ овроос нь шалтгаалаад сум галт хэрэгслийг химжээнээс нь шалтгаалан ингэж барих юм баригч байна. За энэ металл илрүүлэгч GPX 5000 гэдэг энэ баригчмын одоо саяхан онцгой байдлаар нийлүүлэгдсэн багж байгаа. Энэ бол сум галт хэрэгслийг хайх металл хайх металлын голчтой буюу металлын гадаргуутай мин галт хэрэгслийг газрын өрснөөс хамаарат 1 метр хүртэл гүнд хайх чадвартай юм багж байгаа. Онцгой байдлын байгууллагын алба хаагчид мэрэгжил ур чадвар, дээрх шинэ техник хэрэгсэл тоног төхөөрөмжөөр өнгөрсөн 15 жилийн хугацаанд 17012 хүний амнаас 310.4 тэрбум төгрөгийн төхөөрөмжийг авран хамгаалаад байна.